төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийг хэрхэн яаж өөрчлөв өнгөрсөн 21 онд. Стратегийн ордын ордуудын 10 хүртэл хувийг ордууд дээр ажиллаж байгаа компаниудын 10 хүртэл хувийг Монголын хөрөнгөний биржээр гаргах хэрэгтэй. Энэ хууль хэрхэн хэрэгжиж байна вэ? Мөн төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн хөгжлийн банкнаас авсан зээлийг хэрхэн яаж шийдэх вэ? Хэн хариуцах вэ? За би төрийн өмчийн бүлдвэрийн газруудын төсвийн бодлоготой уялдаатай хэсгүүд дээр нариулъя. За төрийн өмчийн бүлдвэрийн газрууд болон орон нутгийн төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүд, хамтарсан аж ахуйн нэгжүүд гээд нийтдээ 500 гаруй ийм аж ахуйн нэгжүүд байна. За одоо яг төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын бүрэн одоо хяналтанд байдаг 107 аж ахуйн нэгжүүд байгаа. За эдгээр аж ахуйн нэгжүүдийн төсөвт үзүүлэх эдийн засгийн өрөөгөөж, нийгэмд үзүүлэх одоо өрөөгөөж, за энэ бүхцнийг одоо цогцоор нь авч бүтцийн өөрчлөлт хийхээр засгийн газар одоо шуурхалан ажиллаж байгаа. Өнгөрсөн жилээс эхлээд. За судалгаанууд бэлэн болсон байгаа. За үндсэндээ 3 хэсэгт хувааж байгаа. За стратегийн хувьд цаашид 100% төрд байх ёстой. За 2 дугаарт бүтцийн өөрчлөлт хийж одоо хувьцааг нэмж гаргах замаар олон нийтийн яналтанд оруулж менежментийг нь болон одоо байгууллагын засаглалыг нь сайжруулснаар эдийн засгийн өрөөжийг нэмэх. За 3 дугаарт огт шаардлагагүй бол одоо төр үүнийг одоо нуруунд дээр авч явах шаардлагагүй юм аа. Татан буулгын худалдаа одоо байхгүй. Ямар ч байсан дөрөөс холдуулъя гэдэг. За ийм үндсэн 3 ангилал хийж эдийн засгийн ангилал хийж одоо ойр хугацаанд бүтцийн өөрчлөлт хийх хэр одоо төлөвлөж байна. За энэ хаврын чуулганаар багтаж дуусын хурлаас шаардлагатай шийдвэрүүдийг гаргаж энэ өөрчлөлтүүдийг хийнэ. Нөгөө төрийн өмчит компани чинь ерөнхийдөө хариуцлах хүлээхэд улам хүнд болоод байна л да. Энэ хөгжлийн банкнд ирэх хүндрэлтэй төлөвлөгдөхгүй болох зээлүүдийг одоо хэн хариуцах вэ? Энд дээр тийм ээ. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нэлээд татаж авч ойлгож авахгүй либералчлал дээр ярьж авахгүй бол хүндрэлтэй юм аа гэж харж байгаа.